За өнөөдөр манай улсад байнгын ажиллагаатай парламент ажиллаж эхэлсний 29 жилийн ой тохиож байна. 1990 оны бүх ардамны чөлөөт ардшилсан сонгуулийн үр дүнгээр байнгын ажиллагаатай анхны парламент болох улсын байгууллага байгуулж 9-р сарын 13-ны өдөр анх дахь чуулганы хуралдаж байжээ. За энэ түүхэн чуулганы хуралдаанд оролцож байсан эрх мөдийн төлөөлөгч одоогийн парламентод мөн сонгогдсон ажиллаж байгаа юм аа. 1990 оны 7-р сард Монголд анх удаа олон намын оролцоотой чөлөөт ардчилсан сонгуул болж ард их хурлыг шинчлэн байгуулсан. Энийх хурал бүгд найрамдах Монгол ард улсын үндсэн хуулийн нэмэлтийн тухай хуульд өөрчлөлт оруулан баталж, хууль тогтоох, шалгах, эрх бүхий төрийн эрх барих байнгын дэд байгууллага болох улсын бага хурлыг байгуулсан юм. Манай улсын парламентийн хөгжлийн түүх бусад улстай харьцуулахад богиночгүй улсын бага хурал ардчилсан нийгмийн харилцааг төлөвшүүлэхэд ихээхэн үүрэг гүйцэтгэсэн гэж гишүүд хэлж байна. Ард их хурлын 430 депутатаас сонгогдсон 50 гишүүнтэй улсын бага хурал нь 1990-с 1992 онд бүрэн эрхээ хэрэгжүүлсэн юм а. Тухайн үед улсын бага хурлын даргаар Гончиг Дорж, Орлогч даргаар Зардихан, Нарийн бичгийн даргаар Бирагийн Чимдийг сонгоо ажилуулж байжээ. Одоо Өдөөс өмнө Морин цагт тангараа өргөд ажилдаа орж исэн одоо ингээ 30 дахь жил өргө орлоо л доо. За манай улсын хурлын гишүүн ил болд бид хоёр бол тэр бага хурлын 53 гишүүний нэг байсан. 3 дарга 50 гишүүн надад нэг номерийнх нь үнэлэх байдаг. Улсын баг хурлын гишүүний нэг номерийн үнэлэх, улсын баг хурлын дарга Ир Гончиг Дорж, Нарийн бичгийн дарга Б Чимэд гээд манай Чимэд багш хоёрын гар үсэгтэй. Одоо нэг номерийн үнэлэхийг би хадгалж явдаг. Бас тэрийгээ бас энэ бүхэг бас аваад одоо 8 удаа сонгогдоод одоо өнөөдөр 30 дахь жил рүүгээ орлоо. Улсын бага хурал нь Монголын улс төр нийгэм эдийн засгийн харилцаанд шин хуудас нээсэн гэж үздэг. Учир нь Монгол улсын одоо мөрдөгдөж байгаа шин үндсэн хуулийн төслийг боловсруулж баталсан юм а. Манай үе үеийн парламентууд өөр өөрийн түүхийг бүтээж, улс орны хөгжилд үнэтэй хүмээр оруулж ирсэн. Ийм учраас парламентын засаглалыг бэхжүүлэхийн төлөө хийгдсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд манай улсын хурал судалтай намууд болон улс төрийн бүх намууд нэгдэж хамтарч ажиллахыг уриалж байна. Энэ өөрчлөлт бол энэ байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны түүх өдрийг тохиолдуулан онцлон тэмдэглэхэд энэ парламентын засаглалыг бэхжүүлэхэд тогтворжуулахад чиглэгдсэн ийм зорилготой үндсэн хуулийн өөрчлөлт болсон гэдгийг онцлон тэмдэглэж байна. Ингээд энэ парламентын засаглалыг бэхжүүлэхийн төлөө улс их хурлын гишүүд парламентаа бас хүндэтгэлтэй хандаж улс төрийн намууд бас энэ бэхжүүлэхийн төлөө энэ санаа санаачлагыг дэмжиж хамтран ажиллахыг уриалж байна. Улсын баг хурлын шинэ үндсэн хуулийн дагуу 1992 оны 7-р сарын 29-нд ажиллаа эхэлсэн улсын их хурлд эрх мэдлээ шилжүүлсэн юм.